танилцуулах юм. За банк ороноос энэ хоёр гүшүүн. За улсын хурлын гүшүүн жин энэ хоёр гүшүүн. Банк орооны дүнэлтийг танилцуул. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн улсын хурлд өргөн мэдүүлсэн зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцгэсэх асуудлыг 2020 оны 5-р сарын 1-ний өдрийн чуулган нэгдсэн уралдаанаар хилцээд төслийг анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр байгаль орчин хүн сэтгэл аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо 5 сарын 6-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийх үед их хурлын гишүүн оюун дээр байгаль орчны хамгаалах, ойн цэвэрлэгээ хийх, мод тариалахад тухайн орн нутгийн иргэд ойн нөхөрлөлүүд чухал үүрэгтэй байдаг тул орн нутгийн иргэд ойн нөхөрлийн үйл ажиллагааг дэмжсэн бодлого явуулах. Улсын хурлын гишүүн сарын чимэг тогтоол багтлагдсан тохиолдолд тусгай зөвшөөрөлтэй газруудын нөхөн сэргээлтийн ажлыг ямар байгууллага хариуцж хяналт тавих талаар асууж хариулт авсан болно. Ноён уулыг тусгай хамгаалтанд авах тухай зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул төслийг анхны хэлцүүлгээр нь батлах зүйтэй гэсэн гормийн сандыг улсын хурлын гишүүн болорчлон гаргасныг байнгын хороо дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлэлт явуулсан талаарх байгаль орчин хүн сэтгэл аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүдээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Энэ хоёр гүшүүнд баярлалаа. Ажлын хэсэг адилхан бүздээ тийм өмнөх